Энэхүү өглөх түүхийг тухайн үед өсвөр насны охин байсан эмэгтэй хүний зүгээс хүүрнэсэн болно. Энэхүү үйл явдал 2011 оны зам бидэнд тохиолдсон юм. Би дөнгөж ахлах сургуулаа төгсчихсөн. 18 нас хүрэхэд 3 сар дутуу байсан тэр үе. Би тэр үед Торонтогоос хойш зүгт цаг орчмын зайтай амьдардаг байлаа. Энэ хэдий хотын захын хороолж гэлээ гайхалтай сайхан байгаад амтан бүхий нэлээдгүй том хэмжээний хөдөө ихээр нутгаар хөрвүүлсэн байсан юм. Би худал хэлэхгүй. Тэр үед амьдрал үнэхээр сайхан байсан. Би коллежид явж эхлэхэд хэдхэн сар дутуу. Бас надад гайхалтай сайхан найзууд гэр бүл маань байлаа. Миний сайн найзууд Сэм нэртэй охин болон түүний найз залуу Гэвин нар байсан юм. Бид бүхий л зүйлийг хамтдаа хийдэг байсан бөгөөд их дотн байсан тул тэдэнд 3 дахь шитгэд болон шавраж явахдаа би нэг их санаа зовдгүй байв. Тэр үед хоромхон зургийн аимшиг тагшаа бидний цаашдын амьдралд асар том халтал бүлдэж болдог гэдгийг ч ухаараагүй явлаа. Бид гурван зуны намхан үчиг хамтдаа өнгөрүүлсэн сүүлийн тэр шөнө бүтэн сартай цаг агарч сайхан байлаа. Оройн 9 цагийн үед бид хамтдаа гарч түүдэг гал хүүтний шараараг хүчмэн 6 цаа шийдээд байв. Тэгээд өөрсдийн бичсэн галтаад нэг хийхээр хөдөө талыг зарцуулаа. Тийш алхахад мухар засмал замыг дуустал яваад цааш он хэсэг рүү хөтөлсөн нарийн шорон замыг даган алхаж байж ойд цангаар. Харин тэрхүү хэсэгхэн ойд ондрох шорон замаар ямар ч гэрэлтүүлэхгүй байгалийн чимээ царцаан шархинаас өөртүүлгүй гэж хэлж болно. Ерөнхийдөө хамгийн хор байшингаас бараг л 40 м толгож байж он хэсэг төрөх бөгөөд түүнээс цааш дахин 1 км орчим харанхуй ойд ондрох гарч идэм байгаан алхаж байж цаана гардаг байв. Тэр үед гар утас гэдэг зүйл тэмцдэг хүн лөөг учраас бидний нэг л гар утастай байлаа. Тэр нь Сэм байсан хуучны Ямби Blackberry байсан бөгөөд зөвхөн яаралтай нөхцөлд ашигладаг байсан юм. Ямар ч тач бид алхасаар өөрсдийн байнга очдог хэсэгтээ хүрээд түүдгээ хасан хүчмөө тавилаа. Тэрхэн агшин дэх түүдэг болон шар харагны цогцолтолгоо бүрэн дүүрэн гэмээр сайхан байсан. Бид инээлж хошигнолдоод л шар харагуудаа шимэж байлаа. Биш нилээд халж толгоор гэж эхэлж байсан баг. Тэгээд санамсргүй түүдэг давуулан хартал нүдний бол машины гэрэл галбах шиг болгон тэр. Би нөгөө хоёртой чимээгүй байгааг анхааруулад гэрэл туссан зүг харуулсан ч энэ удаа машины гэрэл харагдсангүй. Тэд надад сарны гэрэл чамаар тоглож байгаа юм хэмээгээд тоогоогүйч харин миний цээшин дотор өмнө нь хизээш мэдэрч байгаагүй цаанаал нэг айцтай хач мэдрэмж төрсөн байлаа. Зөвхөн одоо эргэн дурсахтаа л тэрхүү сонирн мэдрэмж зүн совн байсныг ойлгож байна. Би ч айцаа нүүрнээс авч хаяад тэдэнтэй зөв хөгжилтөн буцаж согтох шийдэв. Гэвин сүүлийн бие ууж дуусах тэр үед бид гэрийн зүг буцаар санал нийццгэлээ. Тэгээд бид галаа унтраагаад гарч идэнгүү таасан гэрийн зүг замдагаа алхацгааж эхлэв. Биднийг он төгөл рүү нэвтэрч хэсэг бутан дундаас шорон зам дээр гарч ирэх тэр үед машины хос хоёр хурц гэрэл гинтхэн асаж бидний нүдийг гялбуулж өрхлөө. Би дотроо яг юу болоод байгааг ойлгохгүй хэсэг танилцсан ч энэ ямар тач сайн дөхөө биш гэдгийг ухаарч байлаа. Машин дотор байсан хүн хөдөлгөөрөө асаагаад бидний зүг хурдалж эхэлснэ. Бараг мөөх шохом ойрхон зөрөөд хажуугаар гарan дахин одов. Түүнийг зам даган цааш тавих зур бид хогийн нов шимээ араас нь ойлдож байлаа. Учир нь нэг хөгийн амтнд бид нэр хэсэг дажигчаад сайн инээлдэж яваад арилаад өглөө хэмээн бодож байсан. Нөгөө хоёр маань аль хэзээний нэлээдгүй айчсан байсан тул би галын хажууд сууж байхдаа харсан машины гэрлийн талаар тэдэнд дахин дурсахыг хүссэнгүй. Би дөрвөлжлүүлэн гэрийн зүг алхацгаалаа. Ойролцоогоор 3 метрийн дараагаар нөгөө машин дахин бидний хажуугаар хурдлан гарч дахиад буцаж ирээ зогссноо. Хурц гэрлээрээ бидний нүдийг дахин гялбууж эхлэх тэр. Яг тэр мөчөд л толгойд минь аюулын харангат элдэж адреналин минь буцалж эхэлсэн юм. Би зогсоогоороо өсч гисэн нэг ширтэж байлаа. Сэм алидины уйлаад эхэлчихсэн. Харин Гэвин миний хизээж мартахгүй. Тэр нэгэн сүнсэн зайлчсан мэт царай гархан зогсож байлаа. Намайг Сэм 911 руу залгах гэж хэлэхэд тэр халаасаа авч эхэлсэн ч
уцаа олж чадаагүй. Тэр төөдөг галын дэргэд л унагсан баг. Бид үнэхээр новшийн байдалд орцоод байлаа. Машин дахин биднийг чиглэн давхиж, бид чигсрэл рүү зуцж эхлэв. Намайг эргэж харахад тэр хурдан асч байгаа нь харагдаж байлаа. Машин биднээс 100 орчим метрийн зайнаар зогсоод түүний дараа гарч хэвтүүлэр юм чанга сигналын дуу анирч юм өгдөг тэр. Тэр энэхүү гэрлээ анивчулсан сигналаа дарсан гүйллээ дахин өөрчлүүлсээр л байв. Зүрх минь салганаж чичирч би ойн гүн рүү урдах замаа шаалгүйгээр харанхуй дундор нүүр нүдгэн боддгийн учраас шахуур тулан гүйсээр байлаа. Удалгүй газар донсон хөндлөн модонд тэгэлж унаад шаагаа гимтэж өргөхөн тэр. Би өвдөлтөй амьсгалтайгаа хамт залгиж өрхөд тэндээ чимээ гаргалгүй хөвцээр байлаа. Надад Сэмийн гарч идэв харанхуй дундор гэлтханх нь харагдсаар байв. Тэр гүйж байлаа. Мөн Гэвиний түүнийг өшөө хурдан гүйхийг шаардсан уйлж байгаа нь сонсогдож байв. Тэд гэрлээ унтраах ёстойгоо мэдхээр ухаалаг байсан тул удалгүй гэрлээ унтраагаад нуугдсаалаа. Дараа нь үнэхээр намгүн ойролцныг нойлж би гараараа амаа дарж байж арайхийн хавсгаа жиг тэмнэлд оруулан чимээгээ багасгахыг хичээв. Машины гэрэл ойд унтахыг гэрлүүлж эхэллээ. Харин машинаас нэлээд том биетэй өндөр хүн гарч иж бог би гарч байв. Түүний гарт ангийн винтов байгааг харагдаж байлаа. Тэр үед би толгой дотроо чимээг өхөн тэр хүн бидний битгий олносоо хэмээн бурхан залбирч эхлээд байлаа. Түүний винтов тэр мөн гарч идэм байсан бөгөөд одоо тэр бидний зүг чиглэн алхаж эхэлсэн байв. Би дотроо бид ингээд л дуслаа хэмээн бодож байсан. Гэрэл надаас хитгэн алхмын зайтай бэлтэлсэн өнгөрч тэр хүн золтоол миний дээгүүр гიშгээд гарчихсангүй. Удалгүй найзуудын маань нуудаж буй тэр зүгт өчгнүүд таснаас хэн дугуйхыг би сонслоо. Ааж охноор толгоогоо хөндөлгөн харуул тэр үл таних хүн найзуудын маань толгойд буудалгасан байх аимшигтай зураглалнууд нь бинд харагдсан тэр. Тэр үед найзуудад маань ямар нэгэн зүйл тохиолдвол тусламж олж чадах ганц үлдсэн хүн би гэдгийг хорж байсан тул чимээ гаргалгүй байрандаа хөвцөр л байлаа. Тэр хүн Сэмийг машин дор хэмээн хашгичиж харин тэр хоёр хоёул уйлж байв. Үл таних хүн машинаа онгоолгож Сэмийг тутагшин шидэж өрхөд Гэвинийг машины гадна газар зүгтгэлүүлэн суулгалаа. Дараа нь тэр хүн бууныхаа бөхсөөр Гэвиний нүүрэн дондор аимшигтайгаар нүүдэж эхлэв тэр. Би одоорч хүртэл түүнийг бууныхаа бөхсөөр зөхөхөд гарч байсан аимшигт чимээг тодхон саадаг. Түүнийг газар зүгтхийн хөвтөж байхыг би харж байлаа. Тэр хүчглээ гэж юу? Харин үл таних хүн машиндаас хотын зүг худлан алга болж одов. Намайг Гэвин рүү гүйж очиход түүний нүүр нь бит уцсаар бодогдчихсон. Аимшигтай гүн гэрчлээс үдээр дүүрсэн байлаа. Гэсэн ч тэр өхөөгүй ухаан алдсан байв. Би өөрийгөө түүнийг хамгийн ойр байшин хүртэл үүрч явж дийлэхгүй гэдгийг мэдэж байсан учраас түүнийг нэрээр нь дуудан сэрэхийг оролцсон боловч ямар ч нэмэр байсангүй. Эцэст нь түүнийг мод налуулан суулгаад аль чадхаараа түүнийг нуухаг хичээн навцсаар далдлаа. Би ямар тач гүйж байсан. Бүх зүйл бүрлцээд л тэр үед яг юу бодож байснаа одоо үнэхээр мэдэхгүйж тусламж олох ёстой гэсэн ганцхан бодолтой хамаг анхаарлаа төвлөрүүлж байсан байх. Ямар ч тач эцэст нь нэгэн байшныг би олж хараад гүйн очиж хаалгыг нь орилж ашигч балбаж гарлаа. Ашгүй байшин доторх гэрэл асаж хаалганы цаанаас эмэгтэй хүн юу босон талаар надаас асууж эхлэв. Би түүнд 911 дуудаараа хэмээн орилж байлаа. Цагдаа нарч маш түргэн ирж би тэдэнд Гэвиний хаан байгаа бас нэлээд хүнд бэрцсэн тухай мөн Сэмийг аваад явсан машины загвар гадаа төрөх гээд мэдэж бүхнээ хэлв. Эцэст нь би нэг амьсгаа авч ухаан бодлоо цэцлэгийг оролцсон ч бүхэл зүйлд авилсан хэвээр би уйлаад л чичрээд л бас буулж байсан. Нэлээд хэдэн цаг цагдаагийн хэлцээр мэдүүлэг өгсөний дараагаар эцэг их маань намайг ирж авлаа. Би тэднийг олж харснаа амьдралтаа хизээж баярлаж байгаагүйгээр тэгж их баярлаж байсан бөгөөд гэртээ хараад би зүгээр л ээжийнхээ дэргэд хэвтгэс өөр зүйл хийж чадахгүй байв.
Маргааш цагдаа нар надад Сэмиг нуурын оролцох машины зогсоол дээр түүнийг хулгайлсан машин дотор орхигдсон байхныг нь олсон гэдгийг хэлсэн юм. Тэр азар амьд байлаа. Гэлээч түүнд аимшигтай зүйл тохиолдсон гэдэг нь тодорхой байв. Кевин эмнэлэгт толгойн маш хүнд бэртэлтэйгээр цэхэнд хүргэгдсэн байлаа. Бид 18 нас хүрээгүй байсан тул мэдээллийн хэрэгслүүдээр энэ тухай гарахдаа бидний нэрийг нууцлан хамгаалж байв. Бидний бяцхан хотын хувьд энэ маш том мэдээ байсан юм. Жилүүд хөдөө нутаг эцэст нь тийм ч аюулгүй газар биш гэдгийг ухаар олсон том тохиол болсон баг. Бид гурийн хувьд амьдрал бүтэн өмдөгшил болж бидний нөхөрлөж түүнийг даган үгүй болсон. Кевинийг эмнэлэг зэрэх үед би түүнийг иргэн оцсон ч бид болсон явдлын талаар юу ч ярилцаагүй. Сэмийн гэр бүл удалгүй хотоос нууж бид дахин холбоо бариагүй. Түүнийг би Facebook болон бусад нийгмийн сүлжээнээс салахыг хичээсэн ч амжилт олоогүй юм. Кевин бит хоёрын аль аль нь Сэмд тэр шөнө юу тохиолдсныг мэдээгүй ч тэр тухай бодоход л дотор муу гарах шиг болдог. Надад утсан энгийн амьдралдаа орохын тулд нэлээдгүй удаан хугацааны сэтгэл зүйн эмчилгээ шаардагдсан тул би хүсэж байсан коллежд ч орж чадаагүй. Одоо ч гэсэн би айцсаа бүрэн чөлөөлөгдөж чадаагүй л юм. Би нэг их гэрээсээ гардаггүй. Ялангуяа шөнийн цагаар бол бүр хизээж гарахгүй. Бидний өсвөр насны гинэн томоогүй үеийг бүр мөсөн үгүй хийсэн тэр хүн хизээж баригдаж шудраг ёсны өмнө зогсоогүй юм. Энэ хэргийн хавцас хэрэг одоо ч гэсэн нэлээд хэвээр л байгаа.